Сайн байцгаана уу найздаа. Манай Анамаа саяхан нэг хятад явцад ирсэн байхгүй юу? Тэгээ надад нэг бох эмиг нэг хаан суу нөгөө ашигтай битээ. Тэгээ нэг тараг авчирсан байсан байхгүй юу? Эмигээ та нарт эхлээд нь харуулчих. Ийм эмиг энэ бүрэн хэмээнийх шүү. Энэ би саяныхаа юм зүүцсэн. Амар гоё ингээ хойноос ингээ бэлэн юм зөөлөчтэй бас ирчдэг бэлэн. Тэгээд өнгөө алддгүй гэсэн амар гоё юм зүрхтэй энэ ингээд банттай. Энэ болохоор нэг пандагийн нэг бамбруш. За хэдүүлээ эхлээд энэ тараг аваад би задлсан юм байна. Би дараа нь анах гэж хоноо байна. Одоо нэг таалагдсан. Би энэнд оноогүй гэхээр 6.4 болно дөө. За одоо хэдүүлээ гай нөгөө нэг бохоо. Нэг TikTok YouTube-ээр нэг хальт хальт яваад ирсэн юм. Одоо энэ амар гой таалагдсан. Ингээд задлах хэрэг амар хайр хүрээд байгаа байхгүй. Энэ өнгөтэй юм бас нэг цэнхэр улаан, улбар сар, ногоон сар зүгээр шүү. За задлаа. Би задлах. Би чинь задлахад амар хэцүү. Үнэрт нь. Тийм гоё үнэрт юм. Гэтэ гадуур нэг бох мох яваад идэв шүү дээ. Тэднээс л үнэрт. Ямар өнгөнөөс мэдгүй, ногоноос мэдгүй. Амар гоё царай. Гоё. За за. Амар гоё юм байна. Тийм. Хоёр талхны. Энэ чинь нэг хоёр хан шарангуй. Би энэ бохын 19.8 амар гоё таалагдлаа. Бараг 10 оноо хөөр л байна л та. Гэхдээ болохоор нэг онц санагдсангүй. Байж байгаа би үлээх гээд үзээт. За би нэг 3 минутын бичлэг хийчлээ. Тэгээ нэг 3 юм үзэлцсэн. Ийм зүгээр ийм юм байла. Нөгөө хоёр нь болохоор нэг эдийнхэн. Тийм болохоор надад үнэхээр их таалагдлаа. Надад энэ бүхэн өстө таалагдлаа, амар гоё өнгөтэй байна. Баяртай.